цаая нэвтрүүлэг маань за шинэхэн 7 өдрийнхөө дугаарыг үзэж та бүхэндээ шууд хүрэхэд бэлэн боллоо. За өнөөдрийн маань нэвтрүүлэгт студид байна маш хүндтэй зочид хүрэлцээ ирсэн байна. Ингээ та бүхэндээ зочдоо танилцуулъя. Монгол улсын консерваторийн захирал профессор, Монгол улсын урлагийн гавьяа цэцгэлтэн Пүрэвхүү, за Монгол улсын урлагийн гавьяа цэцгэлтэн профессор Чимбат, за Бүжиг циркийн мэрэгчлийн сургуулийн циркийн тэнхмийн эрхлэгч Гэрэлбаатар, сонгодог хөгжмийн мэрэгчлийн сургуулийн мэрэгчлийн төгөлдөр хуурын тэнхмийн эрхлэгч Нямсүр нар хүрэлцээ ирсэн байна. Та бүхэндээ өглөөний мэндийг төвшүүлээс бидэнтэй өглөө эхлүүлж чад баярлалаа. За мөн энэ жил Монгол Улсын консерваторийн маань 85 жилийн ой тохиож байна. Мөн баярын мэндийг хүргье. За тэгэхээр та бүхэн маань бас нилээ завгүй ажиллаж байгаах гэж бодож байна. Одоо бас 11 сарын 2-ноос эхлүүлээд 11 сарын дундуур хүртэл маш олон одоо тоглолт тийм ээ. Сургуулиудын маань одоо салбар сургуулиудын оюутнууд, за үе уран бүтээлчдийн хамарсан маш том тоглолтууд зохион байгуулагдах гэж байна. Тэгэхээр та бас үзэгчдтэйгээ сайхан мэдчилээд яриагаа эхлүүлээч. За телевиз үзэгчдэд энэ өглөөний мэндийг төвшүүлээ. За өнөөдөр бас анхны цас орсон, дахиад цас аялж байгаа юм сайхан өдөр байна. Энэ жил бол манай сургуулийн одоо түүхэнд их онцгой жил байгаа. Тэгэхээр 1937 онд Уран сайхны сургууль гэж эхэлснээс хойш өнөөдөр Монгол улсын консерватор болт бол 85 жилийг одоо золгож байна. Тэгэхээр манай хамт олон бол өнгөрсөн оноос эхлээд энэ ойгоо хөгтөж бүтээлч ажлуудыг дандаа өрнүүлсэн байгаа. Тэгэхээр энэ 85 жилийн ой гэдэг бол өөрөө мэрэгжлийн урлагийн одоо нарийн мэрэгжлийн мэрэгжлтэнүүдээр хангахаас гадна мэрэгжлийн боловсролын их хүндэс суурийг тавьсан ийм онжилуд бол байсан. Тэгэхээр Уран сайхны сургуулиас эхлээд одоо 7-р нэрээ өөрчилж өнөөдөр Монгол улсын консерватор дээд боловсролын байгууллага болсон. За энэ өөрчлөлтүүд бол дандаа энэ сургуулийн хөгжил дэвшлийн онжилуд байсан. Жишээлхэд мэрэгжлийн урлагийн театр чуулгатайгаа бол дандаа уялдаатай. Жишээлхэд Уран сайхны сургууль гэж байхад бол одоо Пүмбөр ногоон театрыг ан түшиж байгуулж исэн бол Хөгжим драматик театр гэдэг юм уу, Хөгжим бүжгийн дунд сургууль гэдэг юм уу, нэр өөрчлөгдөхт бол дандаа шинээр мэрэгжлүүд нэмэгдэж хүрээгээ дандаа тэлж исэн байдаг. Тэгээ одоо дээд боловсролын байгууллага бол 5-р жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. Тийм учраас бид нар энэ 85 жилийн ойгоо бол мэрэгжлийн боловсрол 85 гэсэн өдрүүд болгож энэ мэрэгжлийн урлагийн байгууллагууд, үе үеийн төгсөгчд бас энэ сургууль байгуулагдаад 85 жил болсон гэдэг бол сургуулийн зорилго нь өөрөө ард түмнээ соёлжуулах, соён гэгэрүүлэх чиглэлийн дандаа ажилтнаа бэлтгэжсэн. Тийм учраас ард түмтэйгэн одоо энэ баяраа тэмдэглэхдээ өөрийнхөө сургуулийн хүрээ, өөрийнхөө сургуулийн үйл ажиллагааг дахин нэг хүмүүстэй хүргэж одоо хамтын баяр болгон гэж тэмдэглэхээр шийдсэн байгаа. Жишээлхэд одоо ингээд манай мэрэгжлийн урлагийн том байгууллагууд Дуур бүжгийн Эрдмийн театр, Үндэсний урлагийн Их театр, Улсын филармон гэд үзэхэд нийт бүрэлдэхүүнийх 90% нь одоо үе үедээ манай сургуулийн төгсөгчд байсан. Хөтөөр нутгийн театр чуулгууд гээд байна. Энэ театр чуулгуудын чинь бас яг мэрэгжлийн гэж горон бүтээлчд нь бол тэр чигээрээ энэ сургуулийн бүтээгдэхүүн байна. За энэ сургуулиас бас манай одоо рок поп орчин үеийн урлагийн нэг үеийнхэн болоор давлгаа олж гарч ирсэн байдаг. Бас одоо энэ сургуулийн төгсөгчд гэвэл энэ чинь бүжигчин, хөгжимчин, жүжигчин, зураач, циркчин гэдэг ингээд бэлтгэжсэн. Тэгэхээр мэрэгжлийн урлагийн одоо бүхэл төрөл хэлбрээр энэ сургууль бол хүний нөөцөө бэлтгэж төгсгөж мөн цаашаа энэ чиглэлээр явж байгаа сургалтын байгууллагуудын дандаа үндэс суурийн тавьж өөрөөсөө одоо том болгон хүрээгийн тэлж гаргаж байдаг байсан одоо ийм уламжлалтай учраас энэ сургуулийн нийгэмд үзүүлж байгаа ач холбогдол, ард түмнээ соён гэгэрүүлэх чиглэлд хийсэн ажил бол үе үеийнхний одоо үнэхээр бахархал болж явж байгаа гэж хэлэхэд одоо баяртай байна. Тэгээ бид бол яг одоо 11 сарын 2-нд учиртай гурамтлах одоорыг Дуур бүжгийн Эрдмийн театртаа хамтарч нээлттэй хийж эхлэх гэж байгаа. За цаашаа бол ингээд сургууль өөр өөрийн онцлогийг харуулсан том тоглолтууд зохион байгуулна. 11 сарын 4-нд бид энэ мэрэгжлийн урлаг 85 гэсэн том эрдэм шинжилгээний хурал зохион байгуулах гэж байна.
11 сарын 7-нд улсын филармонд сонгодог үдшийн одоо манай сонгодог хөгжмийн мэрэгжлийн чиглэлийн бие даасан том тоглолт явах гэж байна. 8-нд энэ бүжиг одоо сонгодог бүжиг үндэсний бүжгийнхаа чиглэлээр дуурийн театрт бас бие даасан том тоглолт хийх гэж байна. 9-нд Улаанбаатар чуулгад манай үндэсний хөгжмийн сургууль циркийн хамтарсан одоо энэ шинэ их сайхан тоглолт зохион байгуулах гэж байна. Ингээ 14-нд бол бид бас одоо энэ консерватор уран сайхны сургуулиас Монгол улсын консерватор гэсэн энэ уран зургийн цомог гаргачих. За энэ зургийн цомог бол их сонирхолтой бөгөөд манай 85 жилийн түүхийг дандаа одоо фото чиглэлээр үзүүлэх ийм сайхан номынхоо нээлтийг хийн. 15 соёлын төвөргөнд гала концерттэй тоглоно гэж байгаа. Тэгэхээр одоо чиглэл чиглэлээр манай ажиллаар өсөж байгаа хүмүүс бас дэлгэрүүлж яриасаа гэж хүсэж байна. За дэлгэх UBX-с одоо та бүхнийг бас дэмжиж ажилладаг бид чинь бас хамтын ажиллагааныхаа хувьд учиртай гурван толгой дуурын бэлтгэл дээр саяхан өнгөрсөн тавтах өдөр очлоо. Тэгсэн сургуулийн маань одоо бүтэд багш, долгармаа багш, өнөхөө багш гэл тийм мундаг мундаг гавьяч үжигчд маань хүртэл одоо учиртай гурван толгой дуурын гол дүрүүдийг авцаа ингээл бүтэд багш маань хүртэл би ч одоо өнгөл өндөр настай болчоод гол дүр тоглох гол явж байна одоо хүмүүс хараа шоолох байгаа даа гэл бүр хашигнаад тэнд бүр үнэхээр гоё тийм халуун долоовар амсгал бүрцээ их сайхан тоглолт бас ингээд бүтгээд байж илээ. Тэгэл очингууд бас нөгөө үе үеийн төгсөгчд маань хүртэл дуурын театрт гоцлол дуучнаар ажилладаг гэл бахархмаар бас маш олон зүйлсээс тэнд байсан. Тэгээ одоо дурдаа дэвэл бас дуусшгүй учраас бас та гур маань одоо өөр өөртөө хариуцан ажиллаж байгаа салбарын хувьд те ямар ямар тоглолтыг бас төлөвлөх гэж байна. Энэ тухай үзэгчдээ сайхан мэдээлэл хүргэж. За. Ер нь бол сая захирал хэллээ. Үнэхээр энэ урлагийн бүх байгууллагуудыг одоо бэлтгэсэн ийм том сургууль, манай сургууль зөвхөн одоо би өөрийнхөө юунаас гэж ярихад бол одоо энэ симфони арил сургуулийн симфони арил өгжм өнөөдөр 120 хүнтэй болчихсон. Маш том оркестртай сууж байна. Гэтэл энэ маань өнөөдөр 60 жил болж байна. Анх оркестр 62 онд байгуулагдаад тэгээд 60 жил одоо болж байна шүү дээ. Тэгээд энэ хооронд ч одоо маш олон сайхан удирдлагчид энэ оркестрт ажилласан байдгийг одоо манай алдартай удирдлагч одоо Дарьц багш маань анх одоо энэ оркестрийг байгуулахад одоо манай уран сайхны удирдлагч байсан Цэрэн Дорж багш маань Никишин гээд манай Орсын мэрэгчлэлтэн багш энэ гурван хүний анх одоо суурийг тавьсан энэ оркестр өнөөдөр одоо 120 хүнтэй болчихсон оюутны 120-ны оркестр гарч ирж байна. Энэ одоо энэ улсуудын маань хүч хөдөлмөр эдний маань одоо юу гэх юм одоо урын сангийн баяжилт бол өнөөдөр маш их агуу том болсон л доо. Үндсэндээ бол одоо зөвхөн энэ оркестр хэтлээ 5 дуур 2 балетыг бол яг өөрсдийнхөө хүчээр одоо дуурийн театр, доромтын театр, Улаанбаатар чуулгын театруудад ингэж тоглолоо. Тэгэхээр би бас юу хэлмээр байна гэхээр энэ оркестрийг оркестраар хүмүүсэн олон сайхан удирдлагчд одоо энэ 15-нд өөрсдөө бас энэ оркестр удирдах тоглуулна. Тэгэхээр зөвхөн хөгжимчд биш бас удирдлагчтай энэ оркестр бас бэлддэгт маш онцлог байгаа. Олон сайхан солистууд одоо дөгөлдөр хуур одоо юу гэдгийг хийл, усан хөгжим, үлээвэр бүх л хөгжмүүдээр одоо ингээд солистууд нь одоо бэлтгэдэж гардаг. Тэгэхээр би энэ дээр энэ 15-нд үзүүлэх юмд аль болохоор бас одоо энэ хөгжмийн зэмсэг болгоноос заримаас нь одоо оруулах юм юу тавьсан, зорилт тавьсан. Гэхдээ мэдээж хэрэг эн чинь их олон номер орох учраас бид бүгдийг нь оруулж бас амжихгүй. Тэгэхдээ бол нэлээд гайгүй сайн номерууд үзүүлэн л гэж одоо бодож байна та. Оркестрийн хувьд бол ер нь өмнө нь Монгол улсад тоглогддож байгаагүй маш том бүрэн хэмжээний оркестр л. Тий, анх удаага. Монголд анх удаага 120 хүний яг бүтэн состав авч бүтэн одоо гранд оркестр гэдэг маань 120 хүний бүрэлдэхүүнтэй байдаг. Тэгээд яг энэ жил одоо 120 хүн болсон би бүр бас их баярлаад байгаа байхгүй. Энэ бол зүгээр нэг одоо нэг бид нас албаар ингээд 120 хүн болгосон биш. Ерөөс ингээд орсон явсаар гад нэг харсан 120 хүн болсон. Ямар сандэл одоо дээр 4-5 давхурд байдаг заалныхаа
зэрэгтлийн суудлын цэгрэлд байн байн 2 3-аар нахуусаар сүйдэ бүр талын нахуулчихсан. Тэгэхгүй бол багтаа байчихсан тий. Тэгэхээр ер нь маш өргөө. Тий, маш өргөн, маш том болсон. Дээрээс нь одоо хоор байж байна. Хүүхдийн хоор, одоо оюутны хоор, төгсөгчдийн хоор ингээд ингэхлээр бол манай тэр дээдлийн зааланд бол багтахгүй болсон. Яг энэ жилийн бас бидний 85 жилийнхаа зориулж байгаа том тоглолтууд бол ер нь ихэнх нь бол яг өөр дээрээ тулгуурлаж хийж байгаа. Урд нь бол бид нэр ингээд энэ бусад урлагийн байгууллагуудаас төсөвчтэй татж их оролцуулдаг байсан. Тэгээс сая чинь багш хэлж байгаа энэ 100 яг 85 жилийн өдөр энэ 120 хүний бүрэлдэхүүнтэй болж байгаа. Энэ чинь ингээд 12 20 жилийн хөдөлмөр гэсэн үг. Тэр доороос авсан эсэлтүүд нэлээд одоо тэлж авсан эсэлтүүд явсаар байгаад одоо мэрэгжлийн боловсролоос дээшээгээ 120 хүн бүрдэж шээ. Энэ бол тэгээд бас их сайхан тохиолдол. Тий. Цаашаа сургууль одоо хүчин чадал бас тийм хязгаарлагдмал байгаа учраас бас ингэж их олон хүн аваад авах уу гээд тэгэхээр ингээд төгсөлт цөөрөө цаашдаа явбал энэ шиг ингээд багасна. Тэгэхээр бас одоо боловсрол шинжилгээ хааны сайд бол бүр онцгой анхаарал тавьж дэмжлэг үзүүлж ажиллаж байгаа. Энийг бас бид нэр дурдах ёстой. Тэгэхээр энэ 85 жилийнхоо агаар бид нар бас Монгол улстай Монголынхон төр ард түмэндээ нэгсэн до тайлангаа тавьж энэ 120 хүний бүрэлдэхүүнтэй том оркестр одоо Цэнбагш бол хэлж байгаа шүү дээ. Манай багш нар бас оролцох айгүй өндөр сэтгэлтэй. Тэгэхээр яг одоо нөгөө суралцагчдынхаа хүрээнд 120 хүний оркестр болчиход байна. Хэрвээ одоо багш нараа ингээд оролцуул өвшө одоо гранд оркестрт нэс том оркестр одоо би болох ийм сайхан хүч тохиож байгаа. Энэ бол бас ард түмэндээ барьж байгаа том бэлэг гэж үзэж байгаа. За тэгээ манай сонгодог хөгжмийн хэсгийн тоглолтыг манай нэмсэрэн бас нэг тайлбарлаад өгтэй. За 85 жилийн өдөр зориулж байгаа манай сонгодгийн яруу сонгодог нэртэй концерт болох чинь. Аа энэ концертэнд бол бараг 200 шахам хүний бүрэлдэхүүнтэй манай багш оюутан сурагчдын хамтарсан нэгдсэн концерт болно. Концертийн найруулагчаар бол манай сургуулийн багш Сөхө найруулагч ажиллаж байна. Аа тэгээд яг сонгодгийн бол гоцлол номер ансамбл хоршил хийл виолончелийн чуулгууд симфон оркестр үлээвэр найрал хөгжим гих мэт маш сонирхолтой одоо дэлхийн сууд хөгжмийн зохиолчдын олон төрөл жанрт зориулсан бичигдсэн ийм зохиолууд тэр өдөр их шиглэх болно. Ер нь бол олон ийм хөгжим хамтарсан нэгдсэн ийм концерт Монголд их цөөхөн тоглогддог. Тийм болохоор манай сургуулийн концертууд бол их сонирхолтой үзэгчдэд бол маш их шиглэнтэй сонирхолтой байна гэдэгт итгэлтэй байгаа. Яруу сонгодог концерт 11 сарын 7-нд Улсын филармоник концертын зааланд болох гээд ингээд бэлтгэл хангагдсан байж байна. За таны хувьд. За одоо манай сургууль чинь онцлог Балчир багаас нь лахуулаад одоо хамт хөдөлцөөл явдаг. Хоёр дахь ээж аав эцэг болчдаг. Тэгээд одоо нэгсний их хурлын ингээд гэр бүл гэж авч үзэх юм уу? Сайхан гэр бүлийн маш том баяр болох гэж байна. Манай сургууль одоо багаас ахвалаа ингэж явагдаа болох цаг хугацаа ихтэй гэж ойлгож байна. Тэгэхээр жижиг тоглолт тийм ээ мөн экспериментал гэж ярддаг. Туршилтын тоглолтууд их болцоод байгаа гэсэн. Тэгээ одоо бид нар бол ерөнхий төлөвлөгөөгөөр цааш яваад мэдээж хэрэг хажуу талаар стандарт төлөвлөгөө зайлшгүй одоо явагдах хэвээр хичээлийн хөтөлбөрүүд байгаа. Гэвч бидэрт бол цаг бол байдаг болохоор одоо цаашид одоо ер нь жижиг тогтоож зөвхөн одоо 13 12 тэнхэн байхад бүх тэнхүү нэгдсэн байдлаар синтез урлаг гэж ярьдгус. Одоо энэ чинь цаашаа квант урлаг болоод бид нар дээшээгээ тэнгэр лүүгээ ханддаг одоо тийм ээ ийм байдал одоо бүр дотгошоогоо бүр гүн рүүгээ хандаж ингэж эхэлж байна. Тэр квант урлаг гэдэг бол одоо орчин үеийн нэг урсгал болоод байна. Тэр нь одоо хүний чөлөөт сэтгэхүй ялангуяа одоо энэ техник технологийн хөгжил төвшлтэй их уялдаа холбогдлоогоор технологийн хөгжлийг бас сонгодог хөгжмөнд ер нь урлагийн бүх салбарт оруулж ирээд мөн технологийн тэр холбоо сүлбэгээр нь нийлүүлж үзүүлэх юм бол одоо үзэгчтэй одоо их юу болчиход байна шүү дээ. Эрэх таних болчиход их олон юм үзэж харж байна.
гэхээр одоо энэ яг нэг салбарыг нэг бие даасан салбарыг бол одоо үзэхгүй бас олон салбаруудын холимог нийлсэн үн дээрээс нь утга агуулгатай одоо их их гүн агуулгатай юмыг бас үзэх сонирхолтой байна. Уул нь урлагч одоо ард түмнийг одоо төвлөрдүүлж хөгжүүлж санаа бодлын одоо урд нь урдны явах хэвээр нэг харамсалтай техник технологи хэтэрхий хурцтай байгаад мэдээллийг бид барахгүй л да давж нэг том бүтээл гаргахад 4-5 жил болтгоо бол техник технологич нь одоо сар болгоны одоо шинчлэгдээд байна шүү дээ. Тэгэхээр одоо бид нар яалчгүй одоо мэдээж хэрэг энтэйг уйлдан холбогдож байгаа нөхцөл байдалтай байгаа. Нийлхээс та. Тэгээ цаашдаа одоо бид нар цааш цаашдын тоглолтууд жилийн өмнө билетэн зарагддаг консерваторын тийм бодол мөрөөдөлтэй байхыг хүсэж байна. Хамгийн жишээ, хамгийн орчин үеилэг, хамгийн одоо массыг хамарсан ийм сайхан тоглолт болж консерваторын тоглолтыг л өрөөс жилийн өмнө дуусчих л ийм зорилго тавьж одоо ажиллаж байна. Одоо төгөлдөр оршихуу гэдэг энэ тоглолт бол их сонирхолтой юм болох юм. Нэг талдаа бас яг экспериментальны болж байна л дээ. Одоо туршилтын байдалтай болж байна. Үндэсний хөгжим, дуулаач, тэгээ цирк, бүжиг гэсэн юм дөрвөн энэ зарим талаар нийлж болцохгүй зүйлүүд байгаа. Тэгтээ бол бүхэл өнгө бол биеинтэйг холдох бүрэн болцоотой байдаг. Өнгөний тал дээр хаан өнгө гэдэг бол өөрөө хөгжмийн хэлээр ярих юм бол адилхан ноот гэсэн үг. Тэгэхээр сонирхолтой болох олох гэж байх найдаж байна. Хамгийн гол нь энэ чинь эцэг эхчүүд их сайн оролцож байна. Мөр одоо нэг гэр бүл болчихсон. Эцэг эхчүүдтэй баярлаа гэж хэлэх нь сүгдээ энд асар их дэмжлэг үзүүлж байгаа. Үн дээрээс нь үзэгчд байна. Чинь нэг бүтээлэг чинь уран бүтээлчд нь бүтээчээд ингээд болчдгүй. Чинь сэрэтэлтэйгээ заавал контакт бол нэг заалын дотор тийм ээ. Сэрэтэлтэй нийлжиж тухайн төр өдрийн тоглолт чинь жинхэнэ одоо төгс тоглолт болт. Тэр мэдээж хэрэг зэрэтэл нь хүртлээ энэ гайхамшигтай сайхан энэ баяр бид нар дээр баяр дээр ирж сайхан уран бүтээлийг хамтд бүтээлцээрэй гэж бас өөрөөр. Тэгэл байхаа. Одоо бол 85 жилийн хугацаанд Монгол Улсын консерватор юу хийсэн? Одоо сурагчдад нь, оюутнууд нь, үе үеийн уран бүтээлч төгсөгчд нь одоо хэрхэн чадварчж одоо хэр өнгөлж явж гэн гэдгийг та бүхэн манд бүх ард түмэндээ тайлагнах гэдэг наа л гэсэн үг шүү дээ, тийм ээ? Ер нь тийм байна. Аа. Сэлхэд манай төвсөгчд бол ер нь тэтгэлгээр гараа авчихсан шүү дээ. Хүлээн зөвшөөрөгдсөн гэсэн үг. Сонгодог бүжгийн чиглэлээр жил ажиллах юм байна. Зам нам үндэсний бүжиг дуу хөгжим бол угаасаа гайхамшигтай. Одоо ингээл хүү хамтлаг гээл дэлхийг шоугуулж байна. Энэ чинь бол манай багш оюутнаас ирж байгаа шүү дээ. Тэгэл эстрадын байна. Дээр нь манай Гэрэл Баатрийн энэ хариуцж байгаа тоглолт бол их сонирхолтой бол. Үндэсний оркестр ингээд дангаараа тоглоод байдаггүй шүү. Үндэсний оркестр тоглоо, тэр олон солистууд тоглоод тэгээд тэр нь одоо бүжиг юм уу, дуучтаар холбогдоод ингээд циркийн үзүүлбэр дээр нь яваад байдаг. Тэгэхээр манай одоо сурагчид ч гэсэн ижлэх юм. Ер нь манай циркийн урлаг бол өнөөдөр нөгөө чадал чансаагаараа бол дэлхийд дан эхний гуравт явдаг шүү. Тэгэхээр манай оюутнууд ч том амжилт гаргаж байгаа. Эднэрийг оролцуулна. За дээр нь бас манай төгсөгчд яг дэлхийд энэ циркийн гайхамшигт үзүүлэл явж байгаа тодорхой хамтлагууд ирж бас энэ тоглолтод оролцсон гэж. Тэгэхээр бол ер нь урд нь бол үзэж байгаагүй манай үзэгчдэд сонирхолтой юм байхамшиг үзүүлсэн сайхан тоглолт болно гэж бид нар бол итгэлтэй байна. Тэгэхээр бас сүүлийн үед манай монголчууд үндэсний урлаг яач гэдэг юм уу тэрнээс өөр төрөл рүү хазаадгүй заа сонгодог урлаг тал руу бас нээх ороод байдаггүй байла. Одоо сүүлийн үед ингээд харж байхад бол хүмүүс маань сонгодог урлагийг бас нэлээд сайн ойлгодог болсон байна гэж хараад байна л да. Одоо ямар ч симфони арил хөгжимч вэ, балет ч вэ, тэг ингээд юм болгоно. Ингээд за энд тийм тоглолт болох гэж юм гэхэл хүмүүс маань маш их ойлгодог, маш их соёлтойгоор үздэг болсон байна. Тэгэхээр энэ маань бас одоо та бүхний маань авчирж байгаа одоо улсын маань бас нэг хөгжил дэвшил юм шүү гэж харж байна. Энэ тал дээр бас та тайлбар өгөх үү? Тийм, ер нь бол сонгодог хөгжмийг нийтээрээ маш их сонсдог, сонирхдаг болсон. Дээрээс нь одоо хүүхдүүдтэй зориулаад, одоо хүүхдийнхээ боловсрол зориулаад бүгд хөгжмийн боловсролтой байх, тэр нь цаашлаад тэр хүүхдийн ирээдүйд одоо хаа нэгэн газар сурахад те хөгжим тоглож чаддаг байна гэдэг нь бол одоо орчин хүмүүс хүний одоо хувь хүний одоо өндөр боловсролыг илтгэж байгаа учраас
эцэгчүүд ч хүүхдүүдтэй маш их анхаарч хөгжмийн боловсрол олох гэж хичээж байна. А тэр хэрээрээ бас сонгодог хөгжмийг өөрсдөө ойлгох гэж те концертуудад их явж байна. А 85 жилийн ойдоо зориулж бол маа тэнхмүүд 85 жилийн ойдоо зориулсан концертууд өнгөрсөн жилээс хийгдээд явсан. Ер нь бол манай төгөлдөр уурын тэнхэн бол яруу төгөлдөр гээд цуврал одоо багш нарын хамтарсан концертыг 2 жилдээ нэг удаа зохион байгуулж авдаг. Тэгээд эхний концерт бол сургууль дээр болж ясан. Тэгээд дараа дараагийн концертуудыг бол билет бол маш их эрэлт хэрэгцээтэй. Тэгээд билет нь дуусаад хүмүүс хайгаад тэгээд ер нь бол яг тийм сонгодог хөгжмийн концертыг хүмүүс маш их сонсох гэж эрмэлздэг, хүсдэг юм байна гэдэг нь бол ингээд жил ирэх тусам л нэмэгдээд тий. Ер нь манай энэ сонгодог хөгжим гэдэг бол өөрөө дэлхийд төлөвлөмжшөргөцсөн, дэлхийд одоо төвж дэлгэрсэн олон зууны юм уламжлалтаа системтэй хөгжилтэй ийм л одоо урлаг шүү дээ. Тэгэхээр ялангуяа одоо сүүлийн жилүүдэд бол манай сургууль ийсэлтгээд за энэ дээр бол үнэхээр эрэлт хэрэгцээ байгаа нь бол харагддгийг. Бид нар чинь ингээд 1000 гаруй хүүхэд бүртгэж аваад тэгээд тэнд дотроос шалгуулаад 100 гат хүүхдэл одоо авч ирт нь хүчин чадалтай юм учраас. Тэгэхээр энэ бол эрэлт хэрэгцээ их байна. А нэгд одоо олон улсад хүний хөгжлийн талаар тавигдах ийм шалгуур үзүүлэлтүүд шаардлагуудд бол тэр хөгжмийн боловсролыг багасаа авсан байх. Энэ системтэй сургалтын тогтолцоо гэдэг чинь өөрөө хөгжмийн урлаг, тэр хөгжмийн бүтээл дотор олон зуунаар яг ингээд тогтоогдсон байж байгаа. Тэрүүгээр одоо хөнгөцсөн хүмүүсд бол жишээлгээр хөгжмөр хөнгөцсөн хүмүүсд хүнтэй харилцахаас эхсүүлээд нэгд хоёрт бол сууж аливаа зүйл дээр хөдөлмөрлж чаддаг тэр хүмүүжлийн хүнд бий болгодог. Энэ нь бол их онцлогтой байдаг байхгүй юу? Одоо хөгжмөр хэцэлдэг хүмүүсд бол энэ гар утас ноцтой юм уу нэг компьютер тоглоом дээр очиж суугаад байна гэдэг ойлголт байхгүй шүү дээ. Бараг зурагт ч үзэхгүй байна. Тийм их одоо давталт, шургуу хөдөлмөр тэгээд өөрийгөө одоо хөгжүүлэх, бүх талаар хөгжүүлэх энэ зүйл бол тэр хөгжмийн бүтээлд, тэр хөгжмөнд байж байгаа учраас манай эцэгчүүд бол сонгодог хөгжмөр хүүхдүүдэд хичээлүүлэх их дуртай болсон. Тийм учраас манаас энэ юмсэр маш хэлж байгаагаар ер нь одоо сүүлийн жилүүдэд бол бид нэр зөвхөн сургууль дээр явж байгаа энэ том мэрэгжлийн урлагийн байгууллагууд руу орж тоглолт хийгээд байна шүү дээ. Энэ бол нэг талдаа энэ хүүхдүүдийн манай багш нарын ур чадварын тодорхойлолт. Нөгөө талдаа ингээд эрэлт хэрэгцээнд томроод байна гэсэн үг. Тийм учраас одоо манай тоглолтуудыг бид нартай хамт ирж үзэж, дэмжиж бүгдээрээ бас нэг хөгжмийн их сайхан том баярыг л ард түмнэрээ тэмдэглэх гэж нэгж бодоод байгаа. Би бас нэг 2-3 жилийн өмнө Кыргызстан консерваторийн 25 жилийн яд очиж оролцож байсан. Тэгээд тэнд ерөнхийлөгч нь үг хэлэхдээ энэ бол ганцхан энэ сургуулийн баяр бишээ. Энэ бол манай ард түмний баяр аа. Бид нар энэ хөгжмийн дээд боловсролын байгууллагыг байгуулж чадсан юм аа гэж ярьж байгаа байхгүй юу? Тэгэхээр би ч гэсэн тэгж ойлгож байгаа. Төрөөний тэр 7 өөрчлөлт явахад нэр өөрчлөгдөхөд энэ сургууль дандаа төрийн бодлогоор ингэж тэлж томорч явчихсан. Тэгэхээр төрийн ийм дандаа одоо анхаарал бодлого доор ингэж хөгжсөн. Энийн нөгөө төрөөний манай Гэрэл Батрын хэлдгэр үзэгчд дандаа одоо хүрээлж ирж нэг том хүчин зүйл нь болж ирсэн. Ийм учраас энэ бол манай ард түмний баяр байхгүй юу? Энэ боловсролын одоо хөгжмийн боловсрал 85 өдрүүд бол манай ард түмний баяр цэнгэл гэж ойлгож байгаа. За манад одоо сурцж байгаа хүүхдүүдийн эцэгхийн зөвлөлүүд гэж байдаг. 36 эцэгхийн зөвлөл бий. За энэ эцэгхийн зөвлөл бол бидний маш их дэмжиж байгаа. Одоо бол эн чинь бас улс орон энэ хэмнэлтийн горимд шилжсэн, хууль гарцсан. Энэ үед бол төсвөөс нэг ч төгрөгч бид нар зарцуулах хэрэг байхгүй шүү дээ. Ер нь ч тийм төсөв дээр юм тавигддаггүй. Тэгэхээр энэ тоглолтуудын амжилттай болох гэж байгаа энэ үйл ажиллагааны ард тулд манай эцэгчүүдийн сайн дурын хөдөлгөөн байх. Бүгдийг одоо дэмжиж, найс нөхдөдөө уриалж, тэднэртэйгээ хамтарч үзэж одоо цэнгэж баясгасан. Энэ бол биднийг энэ том үйл ажиллагааг бол зохион байгуулах их том суурь болж байгаа. Тийм учраас одоо эцэгчүүдийнхээ зөвлөлүүдэд нийт эцэгчүүдтэй үе үеийн одоо манай төгсөгчд байна. Төрөн Чинбагш хэлсэн. Одоо тэр том Гранд Симфони оркестрийн бол
манай сургуульч машин консерватор болоод хөгжмийн удирдлагт бэлтгэж гисэн. За үе үеийн удирдлагт энэ сургуулийг төгсөө дуурийн театрын мэрэгжлийн урлагийн байгууллагуудын том удирдлагт нас чинь бүгд манай сургуулийн төгсөгчд байгаа байхгүй. Тэгэхээр эднийг гаргаж ирж чинь том оркестрийг бас тохиулах ийм сандыг бол манай Чинбат багш бас гаргасан. Тэгээ бид нэс ч гэсэн дэмжиж одоо тэнд бол монголчууд энэ үе үеийн ямар удирдлагч нар байгаа юм бэ гэдгийг бас харж байна. За энэ сургуулийн бүтээгдэхүүн дуурайас бүрэн бүх арт дэвшснээс эхлэхэд ингээл туулах хүүгээл яваал. Тэгээ одоо залуу удирдлагчд эдгээр хөтлийн тоглолтод бол оролцсон. Тийм учраас одоо урлагийн бүх төрлийн хамгийн одоо гайхамшиг болсон үзүүлбэр номеруудыг тоглолтуудыг энэ манай тоглолтуудаас харж байна гэж одоо үзэгчдээ бол бас хэлж байна. За тэгэхээр мэдээж хэрэг үзэгчд манаас ойлгосон баха 11-р сарын 2-оос эхлүүлээд 15-ныг дуустал тий. За 15-ныг дуустал бас ингээд маш олон тоглолтууд. За хамгийн эхлээд бол учиртай 3 тоглоо дуурайар нээчлээ. Араас нэрдэм шинжилгээний хурал маань явах нь байна. Тэгээд яруу сонгодог. Тэгээд одоо Ирхэмсэг үү? Ирхэмсэг бүжгийн концерт одоо сонгодог болгон үндэсний. Тэгээд манай үндэсний хөгжим цирк 2 голлоод тэр одоо шинэ төгөлдөр оршихуу гэдэг тоглолтыг зохион байгуулна. За тэгээд бид бол альбомд бол их ач холбогдож байгаа. Аа нэрээ тэмдэглэж байна. Альбом бол одоо манай 70 жил 80 жилээр бол эртний шинжилгээний одоо судалгааны бас том номнууд гарч ирсэн. Тэгэхээр бас тэр болгон хүн тэр номыг дандаа уншаад байдаг юм байна. За энэ фото сумаг бол өөрөө ерөөсөө хуудас нэгтэл 37 онд ерөнхий сайд амар дид маршал өрлөг жанжин чөө болсон нэгэн гар хэсэгтэй нуруу сайхны сургууль байгуул гэсэн тушаал гараад ирчихлээ. Тэгээл тэр ямар байшинд байсан, тэгээл гол гол үйл явцуд дээр нь бид нэр нь болж өгөл энэ сургууль төгсөгчдийг монтаж хэлбэрээр нь ч гэсэн оруулна гэж аль болохоор их олон хүнийг оруулж тэр мэдээллийг өргөн хамруулах. Энэ чинь баг нэг ажлын хэсэг, судалгааны ажлын хэсэг байгуулагдаад бараг жил боллоо шүү дээ. Тэгээд энд бол урд нь бидний бас олоогүй судалж амжаагүй байсан шин одоо баримтцэлт юмнуудыг бид нар олж авсан. Тэрийг бас альбомороо дамжиж үзүүлэх юм. Тэгээд альбом бол аюултай хүн сонирхол нэг орой бараг ингээд бүгдийг нь харчих бах. 200 хуудастай 400 нүртэй альбом гарч байгаа. Тэгэхэд тэр хүн бол манай 85 жилийн мэдээллийг бол маш богино хугацаанд ингээд сонирхолтойгоор авчиж болох юм байна гэж үзсэн учраас их цаг зарсан да. Манай одоо чим ботогш Баатар чулуу ингээд Нарынхуу гэдэг манай сургуулийн бас үе үед удирдахсан хүмүүс. Энэ чиглэлээр судалгаа хийдэг хүмүүс. Оролцсон нэлээ өргөн бүрэлдэхүүнтэй машлын хэсэг ажиллаад одоо ингээд хөвлөлтөнд шилжүүлж байгаа. Тэгэхээр тэр номынхаа нээлтийг бас хий. Тэгэл одоо гала концерт л бол явна да. За гала концерт бол мэдээж хэрэг урдлынхын тоглолтуудыг зарим үзэж чадаагүй хүн байж магадгүй. Тэгэхээр тэр урд тоглолтуудаас бол бид нэр бас шилдэг гэсэн номруудаа татж аваад гала концертээ хийн. Тийм учраас аль нэг тоглолтыг үзэхэд манай нэлээ тийм хүртээмжтэй юмнуудыг ер нь нэлээ сайн үзчихнэ гэж ингэж ойлгож байгаа. За дэлхийн хөтлөөр үзэгчд маань хүртлээс маш ойлгож байгаахаа Монгол улсын консерватор бол 85 жилийн ая хүрээнд эдгээр одоо 7 сахын уран бүтээлийг үзэгч олондоо хүргэх нь байна. За зарим тоглолтод манай үе үеийн уран бүтээлч төгсөх шавнараас нь бүрдсэн бүх тоглолт ингээ явах бол зарим зөвхөн багш нартай хамтарсан одоогийн сурагчд маань ингээд бас тоглох нэ гэдгийг үзэгчд маань маш сайн мэдэж авсан баха. Тэгэхээр үзэгчдээ кофе үе цай нэвтрүүлэг маань туудахгүй өндөрлөгт өгч байна. Та бүхэн маань бас эдгээр тоглолтуудыг зорин ирж үзээрэй. Тоглолтын мэдээлэл бол Монгол Улсын консерваторийн маань пэйж дээр бас байрлсан баа. Мөн UBS Лизийн CTNS мэдээллийн хөтөлбөрийн entertainment news-аас үзэгч танд байнга хүрэх болно гэдгийг бас дуулах гэдэг таатай байна. За тэгэхээр та дөрөв маань бас үзэгчдэд энэ хөө тоглолтоо үзээрэй гэдэг нэг уриалаад хэлүүлэн нэвтрүүлгээ өндөрлөө. Бас үзэгчдийн маань бас баяраа гэдэг та дөрөв хэлсэн шүү дээ. Тэгэхээр үзэгчдэд бас сайхан нэг мэдчилгээ төшөөлч тийм ээ. За ингээд Монгол Улсын консерваторийн мэрэгжлийн боловсрол 85 өдрүүдийн бүх үйл ажиллагааг та нар мэн хүрлцэн ирж үзээрээ, бидэнтэй хамт байгаараа, биднийг дэмжээрээ. Тэгээд таамарт маань цоо шин бодол санаа, цоо шин баяр баясгалан
цааш нэрээдэг бид нэр бэлгэлж чаднаа гэж найдаж байна. Ингээд Монгол улсын консерваторийн үйл ажиллагаануудыг бүгдээрээ ард түмнтэйгээ нийлсэн баяр болгоё. Та бүхнийгээ урьж байна. За. Та гурван маань. Бүх үзөгчд ялангуяа одоо энэ үзөгчд бол сонирхож байгаа яг нь тэнд оролцож байгаа хүүхэд оролцож байгаа оюутан тэг хүүхд болгоны их эцгүүд ирнэ. Тэр чинь өсөлдөд өөрийнхөө одоо хүүхд маань юу сурч юу гэдгийг бас тайзан дээр яаж харуулах нь вэ? Тэрийг бас сонирхож ирнэ шүү дээ. Тэгээд үзөгчд, төгсөгчд за тэгээд манай үе үеийн одоо уран бүтээлчд бас хөрөлцөө ирэх байх гэж бодож байна. Ингээд хамгийн гол нь та нартай энэ концертэнд хөрөлцөө ирж бас нэг оройг бидэнтэй хамт өнгөрөөгөө гэж одоо урьж байна. Тэгээд бид бас хичээнэ. За. Манай 85 жилийн болохоор зөвхөн одоо ажиллаж байгаа багш, оюутан, сурагчдын биш мэдээж үе үеийн төгсөгчдийн бас баяр, одоо байгаа эцэгчүүдийн баяр, мөн үе үеийн төгсөгчдийн эцэгчүүдийн баяр гэдээ ер нь бол маш олон мянган хүмүүсийг хамарна тий. Тэгээд үе үеийн төгсөгчдөө баярын мэнд хүргэе, ангийнхандаа баярын мэнд хүргэе. Тэгээд сургуулийнхаа 85 жилийн ойд хүрэлцэн ирээрээ баяраа хамт тэмдэглэцгээе гэж урьж байна. За. Манай гол гала концерт чинь нэр нь Их Ундраг тийм ээ. Тэгэхээр Их Ундраг гэдэг чинь зүгээрчд гэж өгөөгүй. Энэ Монголын Их Ундраг гэж, урлагийн Их Ундраг гэж биш, дэлхийн гэж ойлгож болно. Яг тэрийг одоо эдгээр тоглолтуудыг ирж хүрэлцэн үзээрээ бид нар дэлхийд аль хэдийн орсон. Дэлхийд үнэхээр одоо цойлж байгаа мундаг одоо сойл тоглогч нөр байна, хамтлагууд байна тийм ээ. Мөн цирк хийх гэсэн одоо дэлхийн Аз зэрэглийн тэмцээний олон шагналуудад авсан. Эдгээрүүдийг ирж үзэж болно. Мөн ирээдүйн одоо алдартан болон авиастан одууд бас тэнцээ өөрийнхөө бүтээлүүдэд төлөвлөх болно. Гэр ирж та бүдгийн сайхан гайхамшигтай нэгэн том арах хэмжээ урлагийн Их Ундрагын энэ тоглолтыг ирж үзэж сайхан сэтгэлийн сайхан цангаагаа тайлаад ингээд урьж байна тавтай. За ингээд үзэгчдээ Монгол Улсын консерваторийн 85 жилийн ой тохиож байгаатай холбогдуулан за консерваторийн захирал профессор Монгол сурлын гавьяа цэцгэлтэн Пүрэхүү болон за Монгол сурлын гавьяа цэцгэлтэн профессор Чинбат за Бүжиг циркийн мэрэглэн сургуулийн циркийн тэнхмийн эрхлэгч Гэрэл Батар сонгодог хөгжмийн мэрэглэн сургуулийн мэрэглэн төгөлдөр хуурын тэнхмийн эрхлэгч Нямсрын нар хүрэлцээ ирж бас та бүхэндээ ямар уран бүтээлүүд тоглогдох, ямар арга хэмжээ болох талаараас мэдээлэл хүргэлээ. Та бүхнийхээ ажил үйлсэд бас амжилтыг хүсье. Эдгээр тоглолтуудаа маш сайхан зохион байгуулаарай. Энийх ажиллаж байгаа гараас үзэгчдтэйгээ уулзаж энэ гайхалтай мэдээлэл хүргэх гээд өнөөдрийн цастай голгатай их завгүй өдрөөс бидэнтэй ирсэн тас маш их баярлалаа. Аа баярлалаа. Танай телевизийн хамт олонд бас уран бүтээлийн болон ард түмнээ сайн гэр бүлэх үйл ажиллагаанд нь амжилт хүсье. За танай захирчин бас манай төгсөгчүүд. Энэ манай бас энэ рок попын энэ урсгалыг мэрэгжлийн төвшнлөө алхуулахад бас л өмтөө өмнөөр оруулсан хүмүүс гэж сургууль бол өмнөлж явдаг. Ингээд танаа хамт олонд бас сайн сайхны хүсье. За маш их баярлалаа та бүхэндээ. За ингээд үзэгчдээ та бүхэн маань өнөө орой гарах сэтгэнэс мэдээллийн хөтөлбөрийн entertainment news-ээр дамжуулан за учиртай гурван толгой дөрөнгө бэлтгэлээс хийсэн нэгэн гахалттай сурвалжлага мэдээг бас хүлээн авч үзээрэй. Ингээд дараагийн хаан кофе цай нэвтрүүлгээр эргэлзээ.